Сайн мэцэн үзэгчтэй өндөр хаан мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7 өдрийн мэдээлэлд бэлэн болсон байна. Та бүхэн мэдээлэлд анхаарлаа хандуулно. Монгол Улсын ерөнхийлөгч Хинтээ аймагт 2 өдрийн турш ажиллаж төрийн албаагчид болон иргэдтэй уулзалт хийсэн бол төр нийгмийнхээ төлөө үнэн шударгаар хөдөлмөрлсөн ард иргэдийг шагналаа. Хинтээ аймагаас нийт 4 гаяа тодорч мөн 30 орчим үерхчүүдэд алтар тхийн одон гардуулсан юм а. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрөлсөх Хинтээ аймагт ажиллах үеэрээ төр дэргэсэн салбартаа насааран хөдөлмөрсөн эрхмүүдэд төрөндөө дод медаль гардууллаа. Шагнал гардуулах ёслолд 18 дугаар тойргоос сонгогдсон Улсын их хурлын гишүүн Батэрдэн, Идэрбат, Улсын их хурлын гишүүн Монгол Улсын ерөнхий сайд Оюутны зөвлөх Шижир Эрдэнэ, аймгийн удирдлагууд, ерөнхийлөгчийн тамгын газрын ажилтнууд төрөндөөд шагналаар шагнагдж буй сайжуудын гэр бүлийн төлөөлөл оролцлоо. Хөдөөжихөн гавьяат ажилтнаар Өмнөдгөр сумын Ахмад Настан Аюур зан, Монгол Улсын гавьяат багшаар Хэрлэн 1-р сургуулийн Ахмад багш Тарвжав, гавьяат барилгачнаар Хэрлэн сумын Ахмад барилгачин Намжил, төрийн үйлчилгээний гавьяат ажилтнаар Баян-Овоо сумын Зазаг дарга Баянмөх нарыг шагналаа. Би хүнтэй шагналын модны хайрцаг гэж асад 44 жил одоо зүтгэсэн. Тэрнийхээ одоо төрийн хайрцаг шиг болж төрийн үйлчилгээний гавьяат ажилтнаар миний энэ одоо шагналыг надад хамт ажилладаг хүмүүс намайг дэмждэг тэр үйлдвэрлэлгүй тэгээд өнцөг болон бүрт Монгол өнцөг болон бүрт хамтран ажиллаж байгаа олон түмний сэтгэл зүтгэлийн илэрхийлээ гэж ойлгож баярлалаа. Өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгчийн шагналаа гардаж явлаа. Яг тэр шагнал гардаж явах тэр мөч танд ямар санагдав? Баян-Овоо сумыг улсын тэргүүний болтон та хүчин зүтгэсэн үнийн нэг бол яахын арга юм шүү дээ, энэ талаар сайхан байлаа. Монгол төрч одоо үнэхээр Монгол Улсынхаа ерөнхийлөгчийн шагнал гардаж явна гэдэг бол бас тэр хүн болгонд голдоод байдаг наацшаа. Тэгээд энэ төрийн их хүндлэл энэ түмэн олны энэ хайр үйлдвэрийг хийж шүү одоо ажиллаа. Өндөр амьдралын зүтгэнэ гэж. Дэлхийн ертөнцийн хөгжил дэвшлийг өндөрлөх төрөгдөг хүчирхэг зэвсэг бол боловсрол юм. Боловсролын байгууллагт 45 жил ажилласан нэмээд үнэлж өгч байгаа энэ шагнал бол жинхэнэ утгаараа 100 жилийн ойгоо тэмдэглэх гэж байгаа 10 жилийн сургуулийн энэ драны 10 жилийн сургуулийн өрлөг төвхийг бичлсэн үе үеийн ахлах Ахмад удирдах ажилтнууд мэрэгжил заахаргын хосгүй хавьяаста олон зуун багш нар манай сургуулийн төвхийг бичиж алдрыг бадраасан олон мянган шав төгсөгчдийн гавьяа гэж байна. Маш их баярлж байна. Төр түмүүдийнхээ хайр хүсгийг төр засгаас өнгөсөн хүлээж авсандаа төрийн баяртай байна. Ингээд одоо ах トゥ төрөл хэсэг бүхэн тамны хамт ажилласан бүх хүмүүстэй чэстгэлийн баяр талархал илэрхийлж ажлын амжилт татваргүй сайхан бүхнийг хүсье. За ингээд залуу халуун насаа одоо төрийн албанд 17 настайгаас эхлүүлж ажиллаж байсан түүхэн гавьяатын үний нэг бол та одоо яалтчгүй одоо мөнөө тэгээд таныг залхамжилсан төр бас ажиллаж байгаа бас олон хүмүүс хамаатан салбар бас байдаг бах тий. Зөндөө олон байдаг хамт ажиллаж байсан бүх нөхөдөө бүх ах トゥ нартаа нутгийнхаа ард түмэнд ажлын амжилт татваргал хамгийн сайхан бүхнийг хүсье. За таны өмнөөс бас хинтэйчүүд энэ шагналыг бас их хүлээсэн байгаа шүү. Баярлалаа сайхан харагдаж байна. Уртудаа настаарай. Баярлалаа.
Сүхбаатарын одонгоор цэргийн штабын дарга гасан бэлтгэл хурандаа сайн болт. Онцгой байдлын газрын дарга гасан бэлтгэл хурандаа бат жаргал төр захиргааны Ахмад ажилтан намсрыг шагналаа. Улс нийгэмд 42 жил ажиллаж өндөр насны төрөө тогтоолгосон. Миний орон нутгаа сум аймгаа хөгжүүлэхийн төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэж байсан нийгмийн үнэлж өгсөн энэ шагнал гэж ингэж баяртайгаар хүлээн авч байна. Ингээд манай гэр бүлийнхэн болоод миний хувьд улс их орондоо ихийг үдээж зөв зүйтэй яваарай гэж үр хөвгтүүдэд сургаж байдаг. Залуучуудаа ч гэсэн энэ үгийг бас хэлмээр байна. Ингээд одоо энэ хүү өдрийн баярыг одоо нийт ард түмэнд хүргэхийн зэрэгцээ бүх хүнд намайг таньдаг үе үеийн одоо хамт ажиллаж байсан хүмүүсүүдтэй эрүүл энх аз жаргал энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг одоо хүсэн өрөөж байна да. Нэр үнэтэй потенциалыг авч байгаа аавынхаа өсөж өгдөг гэж байгаа би баяртай байна. Тэгээ бүгд энтэй нийт ард гэж эрүүл аз жаргал сайн сайхныг хүсэн өрөөё. Хамт олонтойгоо цуг энэ хэмжээ нутгийнхаа ард иргэдийн аюулгүй байдлын төлөө зөвтгөлдсөн хөдөлмөр бүртгэлийн маань манай хамт олонны бас энэ хамтын ажиллагаа маань дүгнж өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгч Баатарын одон гисгийн сайхан үнэтэй шагналыг ардууллаа. Энд одоо яс маш их баяртай байна. Одоо ингээд бас хийж бүтээсэн энэ ганц хүний хөдөлмөр гэж байхгүй л дээ. Миний одоо маш олон хамт олон одоо хүмүүс байгаа гэдэг бас баярлалаа. Хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонгоор төр нийгмийн зүтгэлтэн боломж Борон дөрс сумын сургуулийн Ахмад багш Валия аймгийн нэгдсэн эмнэлгийн эсийн шинжилгээний лаборант Ганчимэг нарыг цэргийн гавьяаны улаан тугийн одонгоор Хэрлэн сумын шүүгэн шийдвэр гүйцэтгэх газрын Ахмад ажилтан Нарман дах цагдаагийн газрын Ахмад ажилтан Бэлтгэл Ахмад Зандраа нарыг Алдан гадас одонгоор Өндөрхаан хот огчлт орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоод үйлчлэгээний газрын Жолооч Баатар Хэрлэн сумын Ахмад настан Лавг сүрэн Хэрлэн сумын хувийн хөвшлийн төлөөлөл Зоригт Баатар Хэрлэн сумын хувийн хөвшлийн төлөөлөл Цэцэгмаа нарыг хөдөлмөрийн хүндэт медалаар Бэндэр сумын шуурхай үйлчилгээ засварын монитор Батчир нарыг тус шагнаж хүндэтгэл үзүүллээ. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцэх болон улсын их хурлын гишүүн ёс зүй сахилах хоригдлох байнгын орооны дарга Батэрдэн улсын их хурлын гишүүн Идэрбат хүн сүдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Минт сайхан нар Хинтээ аймгийн удирдгуудын хамтаар Хэрлэн сумын дулааны талд байрлах хүнсний ногооны үйлдвэрлэл ба услагаатай газар тариалан төслийн явц тахилах тосны Арслангийн хөндөд Хинтээ тариалан хариуцлагатай хувьцаат компани шинээр нэвтрүүлж буй технологид танилцаж Хэрлэн сумын ногоочны төлөөлөл болсон 60 гаруй хүмүүстэй уулзалтыг хийлээ. Азийн хөгжлийн банк ядуурлыг бууруулах Японы сан болон Монгол улсын засгийн газрын санхүүжилтээр хүнсөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамд хэрэгжүүлж буй хүнсний ногооны үйлдвэрлэл ба услагаатай хөдөө аж ахуй төсөл хэрэгжиж эхэллээ. Тус төсөл нь Ховд, Говьолтай, Завхан, Баян-Үлгий, Сэлэнг, Төв, Хинтээ зэрэг аймагуудад ур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицсон газар тариалангийн үйлдвэрлэлийг дэмжих, маркетингийн үр ашгийг нэмэгдүүлэх замаар өрхийн жижиг хүнсний ногоо хэрэглэгчдийн орлогыг нэмэгдүүлэхэд 700 талбайд услах хүчин чадалтай услагааны системийг суурилуулах ажил эхэллээ. Хинтээ аймагт уг төслийн хүрээнд Хэрлэн сумын 700 гад төмсөн хүнсний ногооны талбайг Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр услагааны системтэй болгох төсөл хэрэгжүүлж байна. Гүйцэтгэгч компани бүтээн байгуулалтын ажлаа эхлүүлсэн бөгөөд 2 жилийн дараа бүрэн ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. 700 талбай услагаатай болсноор Хэрлэн сумынхан аймгийн төдөвгүй зүүн бүсийг төмс хүнсний ногоогоор хангах боломж бүрдэнэ гэдгийг хэлж байна. Энэ одоо 700-гийн улсын системийн ажиллагаа гүйцэтгэл манай аймгийн тариалт одоо 7 дахин одоо энэ талбайд өнөөдөр бол энэ 100 га тариалт хийж байгаа. Тэгээд энэ тариалт маань өшөө цаашаа устгаатай болоод тэгэхээр 7 дахин болоод мөн 10-аас одоо 12 одоо мянган тонн хүнсний ногоог жилд авах юм. Тэгэхээр энэ хүлээ авах одоо ирээдүйд авах энэ хүнсний ногооны маань хангалт бол Хинтээ аймгийг 100% хангаад зогсохгүй мөн одоо Сүхбаатар аймгийг хангаж
хангах ийм боломж бүрдэнэ. Ширлэн голоос 14 км урт юм хуунцар HP хоолой татах юм. Тэгээд эндээс нөгөө бас тоног төхөөрөмж устганы нөгөө тоног төхөөрөмжийг байршуулна. Тэгээд 9 байршилд ерөнхийдөө ингээд 700 га хамарсан ийм устганы ногооны газрын устганы төсөл гэсэн үг. Тэгээд ногоочдыг дэмжих мэдээж одоо ган гачтай үед усаараа ингээд нөгөө тариалтыг дэмжих ийм тохиолдол явуулж байгаа юм байна. Энэ бүтээн байгуулалтыг хийгээд яг эхлэе явж байна. Мэдээж тоног төхөөрөмж сайн байх шаардлагатай. Тэгээд хамгийн шалгарсан тийм юмнуудыг цаанаас санд болгосон байгаа. Тэрний дарга бид нар бас нөгөө авах газартайгаа бас ерөнхийдөө гэрээгээ хийгээд авах юмудаа ерөнхийдөө тохироод үйлдвэрлэлээ явж байгаа. Тэгээд чанарын шалгалт мэдээж энэ бүтээн байгуулалт хийсний дараа энийг ашиглах процесс гэдэг бол бас маш асуудал. Энэ дэр бас тусдаа тийм сургалт явуулж байна. Бас орон нутгийнхандаа бас нэлээд тийм анхаарч ажиллах юм байна. Төслийнхаа зүгээс. Эрдэнэ суманд 13 аж ахуй нэгж хоршоо 15 иргэн гэр бүлийн хамт 96.6 га талбайд төмс хүнсний ногоо 2000 м2 зуны 680 м2 3 улирлын хүлэмжинд тариалт хийдэг. Мөн 28 гаад ногоон байгууламж болон хамгаалтын зурвастай мод үржүүлэг хийдэг. Чацрагны аж ахуй эргэлдэг гэд эх орнон эрүүл хүнсээр хангахад чухал үүрэг гүйцэтгэж байгаа ногоочд юм а. Өнөөдөр ингээд бид бүгдийн үйл ажиллагааг дэмжиж ерөнхийлөгч маань ирж ингэж уулзалт хийж байгаад бол маш их баяртай. Ерөнхийлөгч маань ерөнхий сайд байхаас эхлээд биднийг дэмжиж ажиллаж ирсэн. Ингээд цааш бол хүнсний аюулгүй байдал, хүнсний хангамжийг сайжруулах талаар маш том тогтоол гаргаж үйл ажиллагаа явуулах чад нь бид маш их баяртай. Бид нар бол манай ногоочд 2004 онд энэ нутаг бол маш том тал газар байсан. Өнөөдөр харахад бол ингээд ногоочдын газар болох модтой сайхан ургацсан ийм сайхан талбай болоод жил ирэх тусам бол үйл ажиллагаа нь өргөжиж тарилтын хэмжээ тарилтын төрөл бол нэмэгдэж ингэж ажиллаж байгаа. Ингээд цааш бидний үйл ажиллагааг дэмжиж энэ тариалангийн маань талбайг 700 гагаар нэмэгдүүлж услын систем нийт төсөл хэрэгжүүлж байгаад бол бид маш баяртай байгаа. Ингээд цааш тийм маань ажил бас улам их хөрөмж эхний ээлжинд бол аймгийнхаа төмс хүнсний ногоог цаашлаад бол бас улсынхаа ард иргэдийн төмс хүнсний эрүүл ногоогоор хангах тийм үйл ажиллагаа бол эхлэх гэж байгаад бол бид бас баяртай байгаа. Тариалангийн даатгалын хуулинд одоо энэ хүнсний ногооны байгалийн давтчгүй хүчин зүйл тохиолдолд яах вэ гэдэг юм байдгүй маа. Энэ бол одоо нодон Монгол улс даяараа харсан орхны сангийн аж ахуй хуучин байсан орхон сумын ногоочд амар эрсдэлд орсон 2-3 ахиж тариалт хийгээд 100 саяын зээлтэй хүн одоо хамгийн газрынхаа гадаа зусж ийна гэдэг мэдээлэл бид нар авч ирсэн. Энэний одоо бас хаан ч одоо энэ байгаль цаг үеийг өөрчлөгдөж байгаа үед энэ юм бол тохиолдохгүй гэх арга байхгүй. Нэгдүгээр, хоёрдугаарт болохоор үнийн асуудал байдаг. Яг импортын ногоо ороод ирэхээр яг энэ гар ажиллагаатай ногоочд бол юу яадаг шүү. Өөрийн өртгөөс нь бага борлуулалт хийдэг. Одоо нэг нь тарьсан юм чинь 50000 ч гэсэн 100000 ч гэсэн Улаанбаатарт ханш ямар вэ тэр хэмжээгээр нь тохиолдог. Энэ дээр бол одоо энэ импортын ногооны бодлогыг энэ хүнсний ногооны үнийн тогтвортой бодлого бол бас засаг төрөөс нэлээд хатуухан чанга байхгүй бол ногоо тарих сонирхолгүй болдог. Үнэхээр одоо хичнээн зунжанга гадаа гандаж хөдөө өхөр жоохон ногоо аадаг. Өөрийнх нь өртөг 300 ээжэвэл бид нар 200-аар борлуулах өдөр ирдэг юм аа. Одоо энэ дээр бас их нэг ирснэг та хэдмэн сонсооч бас анхаарч ажиллах хэмжээ болгож өгөөч гэж хүсэж байна. Нөгөө талаар тариалангийн бүс нутаг гэд манай энэ хавийг тогтоогоод өгсөн байдаг. Монгол улсын хэмжээнд тариалангийн бүс нутаг тогтоосон. Яг энэ маань амьдрал дээр хэрэгжихгүй байгаа малчин тариаланч хоёрын асуудал бол Монгол улс даяараа байгаа. Тэгээ одоо ялангуяа ийм төв суурин газарт ойрхон ийм тариалангийн бүс нутагт зөвхөн эрчимцэн мал аж ахуй гэдгийг байлганаа, бэлчээрийн мал аж ахуйг одоо зохицуулж өгөөч гэж бараг тусдаа тийм заалт баймар санагддаг. Яг хоо чадхаа үйлчдэг нэг ийм асуудал ногоочдын дунд байгаад байна. Энэ дээр маань анхаарч өгөөрэй. Монгол улсын ерөнхийлөгч Чухнагийн хөрөөс зүх эх 5 жилд гол нэрийн 19 төрлийн хүнсний бүтээгдэхүүнээр хэрэгцээгээ бүрэн хангаж, мал аж ахуй, газар тариалангаан эрчимжүүлэн хөгжүүлэх зорилтын хүрээнд хүнсний хангамж, аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг чуулганаар хэлэлцүүлж байгааг хэлж, хүнсээ дотоодоос бүрэн хангадаг болохын тулд төр засгаас боломжтой бүх талын дэмжлэг туслалцаа үзүүлнэ гэдгийг онцлолоо. Хүнс хөдөө аж ахуйн хөнгө үйлдвэрийн яамнаас Хэрнэн сумын ногоочдод дундын техник үйлчилгээний төвтэй болгох зорилтын эхлэл болгож 32 барины хүчин чадалтай тракторыг хүлээлгэн өглөө.
Дараагийн мэдээнд анхаарлаа хандуулна. Монгол Улсын төрийн албаны зөвлөлөөс хэрэгжүүлж буй Монгол улсад мэргэжлийн эргэн төвтэй төрийн албыг төлөвшүүлэх төслийн хүрээнд Хинтээ аймгийн бүх шатны боловсролын байгууллагын ёс зүй зөвлөлийн алба хаагчдад зориулсан төрийн албаны үнэт зүйл буюу боловсролын салбарын ажилтнууд зөвлөгөөнийг өнөөдөр Чингис хотод зохион байгууллаа. Монгол улсад төрийн албаны зөвлөлөөс хэрэгжүүлж буй Монгол улсад мэргэжлийн эргэн төвтэй төрийн албыг төлөвшүүлэх төслийн хүрээнд Хинтээ аймгийн бүх шатны боловсролын байгууллагын ёс зүйн зөвлөлийн албан хаагчдад зориулсан төрийн албаны үнэт зүйл боловсролын салбарын ажилтнууд зөвлөгөө өнөөдөр Чингис хотод зохион байгуулагдаж байна. Аймгийн хэмжээнд 26 сургууль, 36 цэцэрлэг, 1 политехник коллеж, 1 мэргэжил сургуулийн үйлдвэрлэлийн төв, хүмүүжлийн үйл ажиллагаа явуулж 1300 орчим багш ажиллаж байна. Тэгвэл зөвлөгөөнд аймгийн хэмжээнд 18 сум, 4 тосгоны нийт 150 орчим албаагч оролцож байгаа юм. Боловсролын салбар 2022 оны ёс зүйн жил болгон зарласан бөгөөд уг сургалт зохион байгуулагдаж байгаад уялдаа холбоогоо олсон зөвлөгөө болж байна гэж салбарынхаа үзэж байна. Өнөөдөр Хинтээ аймагт төрийн албаны үнэт зүйл боловсролын салбарын ажилтнуудад гэдэг зөвлөгөө болж байна. За энэхүү зөвлөгөөнөр бол боловсролын салбарын ёс зүйн зөвлөлийн үйл ажиллагааг одоо эрчимжүүлэх мөн бас иргэд олон нийт арай өөр өнцгөр одоо харах ийм одоо боломжийг бас бүрдүүлж өгч байгаа. За ер нь бол одоо боловсролын салбарын гэлтгүү ер нь байгууллагын ёс зүйн зөвлөлүүд бол одоо нэг ёс зүйн зөрчил гаргасан албан хаагчдад хариуцлага тооцдог, шийтгдэг ийм одоо хэлбэртэй байсан бол энэхүү одоо уулзсан зөвлөгөөнөр бол ёс зүйн зөвлөлийн ажиллах чиг үүргийг бол арай өөр өнцгөөс тэрэн дотроо бол одоо ухааруулдаг, соён гэгэрүүлдэг, ухуулан сурталчлах, таниулах, хамгаалах одоо ийм чиглэлээр одоо ажиллах ийм боломжийг бүрдүүлж өгж байгаа. Мөн ёс зүйн зөвлөлт маань бол одоо байгаа гишүүдийн одоо талаарх бол мэдээлэл бол одоо бүрхэг тодорхой бас байдаг бол энийг бол бас нээлттэй болгож өгж байгаагаар бол бас давуу талтай байгаа. За 2022 оныг бол боловсролын салбарт ёс зүйн жил болгон зарласан байгаа. За энэ ёс зүйн жилийн хүрээнд бол одоо ёс зүйн зөвлөлийг идэвхжүүлэх төдийгүй мэргэжлийн болоод одоо олон нийтийн төрийн бас байгууллагуудын үйл ажиллагааг идэвхжүүлэх мөн сургууль цэцэрлэгийн орчимд бол сэтгэл зүйчдийг ажилуулах ийм боломжийг бүрдүүлж өгснөөрөө бол онцлогтой байгаа. Аймгийн засаг даргын 2018 оны А-дороо 298 захирамжаар орон тооны бус багшийн ёс зүйн зөвлөлийг засаг даргын орлогчоор ахлуулан 9 өний бүрэлдэхүүнтэй байгуулж багш нар ёс зүйн зөрчил гаргахаас урьдчилан сэргийлэх чиглэлээр хууль тогтоомж болон хувь хүний харилцаа хандлага, мэргэжлийн ур чадварыг нэмэгдүүлэх чиглэлээр жил бүр төлөвлөгөө гарган ажиллаж байгаа юм а. 2019-оос 2022 онд ёс зүйн зөвлөлд 16 өргөдөл ирснийг судлан шийдвэрлэж, багш ажилтны ёс зүйн зөрчил гаргасан 16 албаагчид сахилгын хариуцлага доногдуулж, 6 албан хаагчид цалингийн хувьар 5 албан хаагчид сануулах арга хэмжээ авч, 1 албан хаагчийг албан тушаал бууруулж, 1 албан хаагчийг ажлаас чөлөөлж, 3 албан хаагчийг иргэний иргэн шүүхэд шилжүүлсэн байна. Ийм багшийн ёс зүйн асуудал онцгой анхаарал хандуулж 2018 оноос хойш цахим болон танхимаар 31 удаагийн сургалт зохион байгуулж, давхарцсан тоогоор 19,253 өнийг хамруулж, ёс зүйтэй холбоотой зөрчлөөс урьдчилан сэргийлэх зорилгоор боловсролын байгууллага бүр баталгаа гарган гарын үсэг зурулж, хөдөлмөрийн гэрээ дотоод журамд ёс зүйн дүрмтэй холбоотой нэмэлт заалтуудыг тусган баталгаажуулан ажиллаж байна. Даваа гарагийн Өндөр хаан мэдээллийн хөтөлбөрт хамт байсан та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлэн Өндөр хаан гэрээ хүлээн авна уу.